харж сурсан байна. Хүнийг ойлгож сурсан байна. Хүний оронд өөрийгөө тавьж сурсан байна. Энэ чинь мундаг. Хувцас гоё өмсөх сурсан биш. Нүүрээ хөөрхөн будах сурсан байна. Хүнд өөрийгөө гоё илэрхийлэх сурсан байна. Энэ ямар гоё юм бэ? Өөрийгөө хайрлаж сурч, бусдыг хайрлаж, хүн өөрийгөө хайрлаж бусдыг дараа нь хайрладаг шүү. Үр хүүхдээ, ээж аавыгаа, ах эгчээ, найзыгаа хайрлана. Тэгж хайртай хүмүүсээ хайрлахын тулд эхлээд хайртай хүмүүсийг хайртай хүн болгож өөрийгөө хайрлах хэрэгтэй. Мундаг шүү дээ. Дуртай юм биш. Гэдэг энэ талаар хамаасан гэнэ. Мундаг бай. Оо, муу туршлагаасаа салт юм уу? Ёстой мундаг. Сайн байна. Алдаанаасаа суралцах.